хамтран ажиллагч эрчүүдийн нэр хүндийн баталгаа Романо. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Нисдэг Мазала брэнд. Самбайцааны үзэгчдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. X-35 тог та бүхэнд шинэ дугаараа хүрэхэд бэлэн боллоо. Ингээд дараах 2 студидээ нэгэн шинэ зочинтой, шинэ сонирхолтой уран бүтээлийн халуун яриа өрнүүлэхээр бэлэн болсон байгаа. Ингээд урилга төрөлцсөн ирсэн Бат-Амгалан энэ өдрийн мэндийг хүргэе. За. Баярлалаа. Өдрийн мэнд. Хоёр бол өглөө уулзсан. Надаас шүү дээ. 2018 оны Улаанбаатар олон улсын кино наадам фестивалаар Одба Гэгээ нэртэй кино уран бүтээл анхныхаа одоо юу гэдгийг үзлэгээ олон нийтэд бол хүргэсэн байдаг. Тэгээд Монголд аль бие ёсоор нээсэн. Тэгээд түүнээс хойш бол аль биесны нээлт буюу олон нийтэд хүргээгүй кино театруудаар бол гарч эхлэегүй байж байгаа. Яг энэ 7 хоногт буюу 3 дугаар сарын 29-ноос эхлэн Монголын бүх кино театруудаар яг одоо олон сарын хүлээлтийн эцэст энэ 7 хоногт тэгээд нээлттэйгээд бэлэн болоод байгаа. Тэгээд нэвтрүүлгийн эхлээд мэдээллүүдэд товчхон хүргээд нэвтрүүлгийн дундаас яг Одба Гэгээтэй холбоотой уран бүтээлийн сонирхолтой ярилцлагыг бид хоёрын зүгээс найруулагчтай ингээд хийгээд бэлэн болоод байна. За тэгээд хаваржаа сайхан. Сайхан байна. Тэгэл сайхан хаваржаал салхиш орондоо хутгалтаа л явж байна шүү дээ. Гол нь одоо киноны л нээлт шүү дээ. Маш олон хоног за тэр дундаа Улаанбаатар олон улсын кино фестивалаас хойш үзхийг хүссэн. Яг үүндээ би нэг киногийн олон улсын кино наадамд оролцсон хэрнээ яг кино эхлэхийн өмнө ажилтаа болоод үзэж чадаагүй байхгүй юу. Тэгээ дараагийн бас тусгай үзлэг бас болсон. Бас тэндээ бас очиж чадаагүй. Тэгэхээр энэ удаа миний хувьд бол асар хүлээлттэй байгаа кино уран бүтээлийн нэг бол яхаа аргагүй энэ кино байгаа. За тэгээ сүүлийн мэдээж кино уран бүтээлийн салбарын хүн учраас кино урлагт холбоотой сонирхол мэдээллүүдээр бол бэлэн бас баялаг байгаа. Гэхдээ нөгөө нэг асар их ачаалттай кино нээх гээд өөр их завгүй байгаа учраас нойрч дутуу мэдээлж их хомс байгаа ах гэж бодож байна. Тэгээд бит хоёртой холбоотой бит хоёрын мэдээллийг бас давхар аваад юм яваарай гэж хүсэж байна. За тэгээд нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаа Нисдэг Мазалыг хамт олондоо талархснаа илэрхийлэх нь зүйтэй аахаа. Тэгээд энэ хаврын өдрүүдийг энэ стрессийг хэл энэхүү энержи дринк болон за тэгээд дөрвөн төрлийн энэхүү ундаагаар таа бүхэн. За тэгээд мэдээж бид бүхний газтай юмнаас айлуулах татгалзахыг хичээдэг. Тэгээд бид хор нөлөөгүй газтай хэрнээ сахарын агуулж маш бага. За стевia хэмээх нэг ургамлаас гаргаж авсан амтаар хандалсан нэг гайхамшигтай ундаагаар таа бүхэн. Энэ хаврын стрессийг ядаргааг эрчүүчийг бас аваарай гэж таа бүхнээсээ хүсэж байна. Тэгээд Нисдэг Мазалагийн нэрэмжит бокс офисын шилдэг 5 киног таа бүхэндээ танилцуулахад бэлэн болсон байна. Энэхүү 5 кино өнгөрсөн 7 хоногт бас бага зэргийн өөрчлөлтүүд орсон. Тэгээд ямар ч байсан 5 киног танилцуулаад энэ дундаас онцлог нэг кино уран бүтээлийг бид бүхэн бас ярилцахад бэлэн болж байгаа. Ингээд Нисдэг Мазалагийн онцлож байгаа шилдэг 5 кино бокс офисын өнгөрсөн 7 хоногт Хойд Америкт нээлттэйгээд бас нээлт хийснээс хойш одоогийн байдлаар бас нэлээд хандлттай байгаа кино уран бүтээлүүдийн жигсаалтыг та бүхэндээ хүргэж байна. Хүлээн авна. This is Berg, son. Нисдэг Мазала брендийн нэрэмжтэй шилдэг 5 киног та бүхэнд танилцуулж байна. Харин 5 дугаараар нь How to Train Your Dragon буюу The Hidden World кино уран бүтээл оржээ. Энэхүү кино уран бүтээл нийтдээ 129 сая америк долларыг төр бүтсэн бөгөөд өнгөрсөн 7 хоногт Америк нэгдсэн улсад 6.5 сая америк доллар нээлттэй хийснээс хойш зөвхөн Америкт гэхэд 145.7 сая америк долларыг цуглуулснаар жагсаалтын 5 дугаарт оржээ. 5 feet apart. Are you in? Нисдэг Мазала бокс офисын 4 дугаар байранд 5 feet apart кино уран бүтээл орсон юм. Энэхүү кино уран бүтээл өнгөрсөн 7 хоногт 8.5 сая америк долларыг цуглуулснаар энэхүү 4 дугаар байрт оржээ. Энэхүү кино уран бүтээлийн найруулагчаар Justin Baldoni ажилласан бол энэхүү кино уран бүтээлийн аль биесны нээлт нь 2019 оны 3 сарын 15-нд тохиосон юм. Энэхүү кино уран бүтээлийн бүтсэн нийт төсөв нь 7 сая америк доллар. Hello world. My lung function is down to 35% now. Шилдэг 5 киноны 3 дугаар байрт Wonder Park. Өнгөрсөн 7 хоногт 8.7 сая америк долларыг цуглуулснаар энэхүү кино уран бүтээлийн хүү жагсаалтын 3 дугаар байрт оржээ. Нийт төсөв нь 80-аас 100 сая америк доллар гэд та бүхэн боддоо. Одоогийн байдлаар энэхүү кино уран бүтээл зөвхөн Америк нэгдсэн улс болон Хойд Америк, Канадад 29.2 сая америк долларыг цуглуулад байгаа юм. Honey, have you seen my cell phone? So scrolls. Жагсаалтын дэд байрт Captain Marvel. Нийтдээ 152 сая гаруй америк долларыг төргөцсөн тус кино уран бүтээл өнгөрсөн 7 хоногт 34.2 сая америк долларыг цуглуулснаар энэхүү жагсаалтын дэд байрт ороод байгаа юм. Тус кино уран бүтээлийн найруулагчдаар Anna Boden болон Ryan Fleck нар ажилласан билээ.
noble warrior heroes. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Нисдэг Масала брэндийн бокс офисын шилдэг 5 киноны тэргүүн байрт өнгөрсөн 7 хоногт нээлттэй байсан даруйдаа инхүү тэргүүн байрт орсон кино уран бүтээл Jordan Peele найруулагчийн As кино уран бүтээл оржээ. Тус кино уран бүтээл $71.1 сая зулуус нарын инхүү жагсаалтын тэргүүн байрт орсон юм. Энэхүү кино уран бүтээл нийтдээ $20 сая төр бүтсэн юм. Lupita Nyong'o болон Winston Duke нарын гол дүрдэн тоглосон кино уран бүтээлийн инхүү жагсаалтын тэргүүн байрт орсноо та бүхэндээ Нисдэг Масала брэндийн бокс офисын шилдэг 5 киног танилцууллаа. They won't stop until they kill us. Or we kill them. Be careful. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Нисдэг Масала брэнд. Ээжүүд бид гэр бүлдээ чихэрлэг ундаа өгөх дургүй байдаг шүү дээ. Харин би мазаалаг бол зөвшөөрдөг. Учир нь мазаалаа нь жимсний чихэр агуулсан хадгалагч бодисгүй. Гол нь стевиатай. Стевиа бол органик амд оруулагч, навчит ургамал. Байгалийн гайхамшигт бэлэг. Стевиа агуулсан мазаалаа ундаг. Хүүхдүүд маань өвхөд би огтхонд санаа зовдгоо. Байгалийн бэлэг эрүүлэр цангаа тайлагч. Мазаалаа чамд баярлалаа. Амт хүч чадлын нэгдэл Hell Energy Drink. Тамийн эрч хүч. За дөнгөсөө та бүхэнд Нисдэг Масалыг онцлож байгаа 5 киног хүргэлээ. Тэгээд Монголын кино театруудаар жигсэн гараад эхэлсэн Аас нэртэй кино уран бүтээл. Яхаарахгүй маш олон кино сонирхогчдод кино уран бүтээл сонирхдаггүй гэсэн хүмүүсийн анхаарлын тулд байсан ийм кино уран бүтээл яхаар бокс офисын тэргүүн байрт ороод ирсэн байгаа. Постер нь чинь байна. За тэгээд маш сонирхолтой мэдээлэлүүд байгаа. За ас тэр ямар ч байсан юу яасан нэг өдрийн өмнө үзүр гарсан байгаа. Тэгээд ямар ч очиж үзсэн. Тэгээд Jordan Peele найруулагч зохиолчийн 2 дахь бүрийн хэмжээний кино. Хүмүүс Comedy Central-гийн сувгаар ерөөхдөө нөгөө инээдм скетчүүдтэй богино хэмжээний бичлэгүүд, нэвтрүүлгүүд, шоунууд хийдгээр хүмүүс илүү сайн мэддэг байсан. Тэгээд Get Out бол бас нэлээд сайн уран бүтээл гэсэн Оскарын шагнал хүрсэн шүү дээ. Тэгээд As киноны бол хүлээлт маш өндөр байсан. Тэгээд кино маань бол надад нэлээд таалагдсан. Бид нар бас ревю хийж амжсангүй. Сая бас бусад юмнууд оронд нь өөр нэвтрүүлэг цацсан. Тэгээд As кино бол нэлээд таалагдсан. Тэгээд тэрнээс гадна үзэгчид болон шүүмжлэгчдэд ерөөхдөө нэлээд таалагдсан. Тэгээд кино маань бол $71 сая бол weekend те одоо 3 өдрийн нээлтээр бол одоо box office рекорд энэ нэг төрлийн рекорд. Ямар рекорд вэ гэхээр энэ маань бол одоо sequel буюу үргэлжлэл биш ямар нэг франчайз үргэлжлэл биш яг оригинал зохиолтой одоо аимшиг киноны одоо киноны одоо юу рекорд. Яг энэ төрөл жанраас нээлттэй. Яг энэ жанртай бол аимшиг киноны одоо нээлтийн box office үед бол 70 саяар нээлттэй гэдэг бол маш том рекорд. Тийм. Өөрөөр $20 сая гаруй Америк доллараар бүтсэн кино үү? Тийм, ер нь бол тийм. Тэгээ нөгөө Blumhouse, Jason Blum гэх продюсер бид байнга яриад байдаг. Jason Blum-ийн ерөөхдөө продюсерсэн кино байгаа. Тэгээд As кино бол нэлээд таалагдсан. Манайд бас нэг ийм бас нэг ойлголт байна л да. Нөгөө аимшиг кино гэхэр нөгөө солонгос кино үзэж сурцсан те нөгөө нэг байшин дээрс хүн өсөрж ирж орилдог тийм юм өстэй те. Тэгээ би нөгөө зочиодог те. Тийм, зочих гэдэг юмыг бас дасцсан. Тэгээд нэг тийм tension буюу ийм юу гэмдэ юм нэг тийм уур амьсгал бүрдүүлдэг штэ аимшиг нэг тийм хэцүү уур амьсгал те. Тэш аваад яваад байна. Тийм. Ялангуяа тэр юун дээр Quiet Place тэр анханаас ингээд чимээгөө театр даяараа тий. Тийм одоо Quiet Place ч юм уу Hereditary ер нь сүүлийн үеийн аимшиг кино зочоохоос илүү чанартай уран бүтээлгээд илүү юм уур амьсгалаар дайлгадаг, эвгүй байдалд оруулдаг, тийм ерөөдөө сэтгэл төрүүлдэг болсон. Тэгэд сая үзэж байгаад бас As кинон дээр тийм хэцүү хүмүүс бас байсан л та. Ингээд нөгөө нэг айгүй тийм tense moment байгаа байхгүй. Одоо энэ чинь клон чим шиг, юу чим шиг өөртөө адилхан хүмүүс яваад байгаа шүү дээ. Кинон дээр трейлер дээр нь бол ойлгомжтой. Тэр хэсэг мишин гарангууд инээлтэл энэ ямар тэнэг аимшиг кино аа гэж. Энэ юусэн айлахгүй байна гэж инээлтэл чанга яриад бас нэг тиймэрхүү юм гарч илээ. Тэгэхээр ямар кино үзэж байгаа жоохон хүлээлттэй л зөв тааруулаасаа даа л гэж бас бодож байна. Тэгэхээр хэрэг зөв хүлээлттэй
Oscar-тай орох юм бол бас сайн кино болсон бэл. Ямар Бат-Амгалангийн хувьд ер нь ямар төрөл жанрын киног төлхөө үзэж сонирхдаг вэ? Ер нь хоёул энэ талаар юу ч ярилцж байгаа юм байна шүү дээ. Би ч мейн стриминг кино үзэхээс илүү ерөөхдөө фестивалийн чиглэлээр явдаг олон улсын кино үзэх сонирхолтой. Тийм тэгэл аль болох шинэлэг тухайн ондоо шинээр гарсан шинэ найруулагчийн эсвэл хуучин маструудын ямар шинэ уран бүтээлүүд фестивалд толгой зөгч явж ин тэрийг барьж авч үзхийг хамгийн хүсдэг. Тэгээд тэр болгон фестивалуудаар явж бас шинэ кино үзэж амжаад байдаг. Хамгийн одоо биднэст одоо тухайн жилийнхаа сор кинонуудыг авчирч мэлмиг нээдэг ганц гоё фестивал ч одоо Улаанбаатар кинонадан болчиход байна шүү дээ. Тэгэхээр яалтчгүй тэрийг бас хүлээгээл байж байна. Аз тараад өмнө нь явахаар болох юм бол энэ фестивал дээр бас кино үзнэ. Sundance кино фестивалыг нэлээд хүлээдэг баг те. Яг уу очиж үзэх нь хэцүү л баг. Гэтэ бас тухайн үед мэдээлэл ч юм уу те. Одоо бас гоё юм нөгөө нэг Sundance ч юм уу South by Southwest Cannes одоо юу гэдэг бусад ингээд том фестивалуудаас гоё юм Netflix Amazon нөгөө кино хурдан авдаг болсон. Тэгээд айгүй хурдан ингээд стримингээр гардаг болчихсон те. Үзэх боломж их гардаг. Тэгээд биднес шиг одоо independent те бие даасан уран бүтээлчдийн хувьд бол South by Southwest Sundance эднес ч одоо ер нь бол оргилно шүү дээ. Тийм шүү. Ер нь бол тэнд оролцох, очиж кино үзэх бол ер нь бол хамгийн тасархай мэдрэмж авах. Харин би бас тэгэл амар том мөрөөдлөө тийм. Sundance дээр очиж нэг 7 хоног ингээд 7 хоногт өдөр 7 кино үзээсэй гэж бодлоо. Тэр павильонуудаар нь танхимуудаар нэгсээ. За ийм бокс офис шилдэг 5 кинод тэр дундаас кино уран бүтээл маань жагсаалтыг тэргүүлжээ. За тэгээ та бүхэн ч өөрсдөө кино театрыг зориод гадаад Монгол кино уран бүтээлээ үзээд өөрсдийн дүгнэлтүүдээ бас хийх зүйтэй байгаа. Бид нар бол мэдээж мэдээллийг хүргэж байгаа. Эцсийн дүгнэлтүүдийг та бүхэн өөрсдөө бол хийх зүйтэй байгаа. Ингээд хамтран ажиллаж байгууллагуудын мэдээлэл рекламыг та бүхэнд өргөчөөд студидтэй өшөө сонирхолтой мэдээлэлээр иргэд уулзцгаая. Хамтран ажиллагчтай баярлалаа X-35 муу ток үргэлжилсээр байна. Дөнгөсөө та бүхэндээ нислэг мазаалаа хамтран ажиллагч брендийн нэрэмжит шилдэг 5 киног та бүхэнд онцлон хүргэлээ үзэгчтэй. За тэгээд үргэлжлүүлээд өнгөрсөн 7 хоногийн X-35-ыг хүргэснээс хойш бас хэд хэдэн кино уран бүтээлүүдийн 2 3 дахь трейлерүүд за бас анхны трейлер мэдээлүүд бас танилцуулагдсан. Энэ тухай бас бид нэр товчхон бас хүргэж бодож байгаа. Тэгэхээр Бат-Амгалантайгаа ярилцах хугацаа бас нэлээд үлдээхгүй бол асуух асуултууд ярилцах хөөрөх цаг хугацаа бас нэлээд хэрэгтэй болно. За энэ дундаас бид нэр энэ оны энэ зууны хаврын бас хүлээтэй байгаа кино уран бүтээл John Wick-ийн талаар бас онцлог бас бүрэн бас трейлер олон нийтэд танилцуулагдсан байгаа. За John Wick-ийн трейлер гоё харагдчихлээ. Тэгээд сая ерөөхдөө бид нар подкаст дээр бас ярьжсэн. Хэрвээ John Wick 3 1 2 шиг чанартай уран бүтээл болох юм бол хийцтэй сайн болох юм бол ерөөхдөө бусад одоо бүх цагийн шилдэг одоо трилогууд гэж ярьдаг те 3 киноноос бүрдсэн франчайзууд шилдэг трилогийн нэгт бол зүйсээр тооцогдох нэ гэж бол бид нэр ярилцажсэн. Одоо тэрэн дээр шинээр хийсэн Planet of the Apes за юу гэдэг Lord of the Rings Star Wars мэдээж яг зарим нь бол хэмжээний хувьд бол өөр. Гэхдээ зүгээр чанарын хувьд бол те бас тодорхой хэмжээнд яригдах хэмжээний уран бүтээл одоо франчайз болох нэ гэж ярьж исэн. Тэгээ трейлер бол үнэхээр гоё харагдчихлээ. Сэтгэл хөдлөж байгаа, хүлээлт маш сайн байгаа. Тэгээ энэ дээр бас бид хэд гоё ивент ч юм уу үзүр хийх план бол яригдж байгаа. Гэхдээ тодорхой болох юм бол тухайн үед нь зарлаа тийм ээ. Ер нь гоё юм яригдж байгаа шүү дээ. Фэнүүд нь байна. Энэ уран бүтээлийн кастууд бас нэлээд сонирхолтой. За би өөрөө нэг 80-90-ад оны нэг боёо киногоор үзэж өссөн хүмүүцсэн учраас нэг Марк Такаскас гэдэг ч юм уу тийм хуучны боёо киноны фейс болсон уран бүтээш эргээд орж ирэнгүүт бас нэг тухайн стилийг бас оруулж ирж байгаа. Бас сонирхолтой санагдсан л да надад бол. Тийм Halle Berry орж ирж байгаа. Halle Berry ч 2000-ад оны их үед бол бүр ялангуяа болоо болж байлаа. Тэгээд хин Lawrence Fishburne бол бас өөрөө байна. Keanu Reeves маань байж гин. Тэгээд каст бол ерөнхийдөө гоё. Тэгээд хин орж ирж байгаа шүү дээ. Бас хүмүүс амж нэг Game of Thrones-ийн одоо Bronn гэдэг дүр тоглолтог жүжигч Jerome Flynn гэдэг жүжигч бас орж ирж байгаа. Үсээ шараар будсан байлээ. Тэгээ ер нь бол каст бас гоё харагдчих. Тийм. Энэ хамгийн сонирхолтой юм нь мэдээж тулааны хэсгүүд. Keanu Reeves за энэхүү кино уран бүтээлээ тоглохын тулд хэдэн ч сар гэж үү яг тийм жижигцүү карате заатай мотоцикл одоо техник хэрэгсэлтэй харьцах сургуултыг бол мэдээж бол тодорхой хэмжээний стантууд бол байгаа. Гэтэ ихэнх хувийг бол амрын орон 95% нь өөрөө хийсэн гэсэн ярилцлага бол явж исэн. Тэгээд юунд гол юмнууд энэ John Wick franchise-ын гоё юм юу гэхээр нэгдүгээр хин Keanu Reeves өөрөө бүхнээ зориулж хийж байгаа нэгдүгээр гоё акшн хэсгүүдээ сураад тэр буу муугаар буудаж зур. Тэрнээс гадна энэ ерөнхийдөө франчайзыг анханаас нь эхлүүлсэн хоёр найруулагч нэг нь одоо энэ яг энэ одоо 3-ыг найруулж байгаа Chad Stahelski нөгөөх нь болохоор
За нэрийн би марчаад байт юм аа. Нөгөө юу Deadpool 2-ыг найруулсан нөгөөх нь. Энэ хоёр чинь хоёулаа яг тулааны дэглэгчд. Яг одоо Matrix кинон дээр ажиллаж исэн. За өөр юу ч лээ нэлээд олон кинон дээр. Ерөнхийдөө карьерийнхаа турш тулааны дэглэгчдээр ажиллаж исэн. Тийм учраас яг акшн киноны тулаан ямар байвал гоё юу? Яаж зураг авалтанд одоо тэр чинь зөвхөн тулаан мундагтай биш нөгөө камерын дээр яаж харагдах вэ? Зохиол гэдэг бас олон юм байгаа шүү дээ мэдээж. Тэгэнгүүт тэр талаас нь маш сайн мэддэг уран бүтээлч учраас яг энэ John Wick franchise тэгээд Atomic Blonde гэх мэт кинонууд бол маш сайн болоод байгаа. Тийм болохоор бас сонирхолтой. Тийм нөө тулааны кино уран бүтээлүүдийн монтажаар харгалах тий одоо юу гэдэг ритм оруулах янз янз арга байдаг мейкэн ч юм уу тий. Тэр бол энэ бол мэдээж арай өөр төрлийн бас зураг авалтууд мэдээж үргэлжлэн том зураг авалт тулааныг одоо палан солихгүйгээр яаж үүсгэх. Энийг бол мэдээж фейс бол харагдаж шүү тухайн жүжигчний. Тэгэхээр тухайн моментууд жүжигчин өөрийгөө аваж гарах тэрхүү бас ур чадварыг энэ кино уран бүтээлээс тавхан харах боломжтой. За тэгээ тун удахгүй хүлээлт ойрцоор байгаа. Туудахгүй бас энэхүү кинонд талаарх сэтгэлдлүүд тараасаа хүрэх баха. За бидний дараагийн өрх мэдээлэл бол мэдээж Quentin Tarantino-гийн шинэ уран бүтээл оддын цуглуулга энэ онд бас нээлттэй ихээр анхны мэдээллүүд өнгөрсөн 7 хоногоос эхлээд цацаж эхэлсэн байгаа. За постэр, за тэгээд анхны трейлер мэдээллүүд хүрсэн. За Brad Pitt, Leonardo DiCaprio нарын уран бүтээлчдэр фейс болгож байгаа энэхүү кино уран бүтээлийн талаарх мэдээллүүдийг манай Расти болон бусад залуучууд мэдээлэлүүд хүргэсээр байгаа. Тий бид трейлер яг ерөнхийдөө нэлээд задлж ярьсан. Тэ задлаад ах чи бах тэ. Ерөнхийдөө ярьсан. Тэгээд сэтгэлээ хаалцсан байгаа. Надаа энэ постэр жоохон инээдтэй санагдаад байна. Бат-Амгалан ярд байгаа. Тийм постэр нь ханыг наалтсан. Тэгээд тэр жоохон инээдтэй санагдаад байна. Тэгээд трейлер бол үнэхээр гоё харагдчихлээ. Гоё уур амьсгалтай, гоё өнгөтэй харагдчихлээ. Тэгээд нэг юм бид нэг Тарантино кинонуудыг бол хүмүүс ерөнхийдөө нэг стилтэй уур амьсгалтай тэгээд мэдээж violence-тэй одоо violence-ыг одоо юу гэх юм бэ одоо хүчирхийллүүд те ямар нэг төрлийн те хүнд те нэлээд улаан өнгөтэй те тиймэрхүү юм ихтэй ерөөдөө байдгаар хүмүүс мэдж байгаа. Тэгээ энэ киноны трейлер бол хүмүүс харахад юу санагдчих магадгүй. Тарантино кино шиг биш юм шиг санагдчих магадгүй. Ерөөдөө Тарантино трейлерүүд нь тийм байдаг. Ер нь юм фан уур амьсгалтай айгуу тийм гоё хөгжимтэй хурдан иймэрхүү трейлерүүд дандаа оролцуулдаг ихэнхтэй. За тэгээд каст бол гоё харагдчихлаа. Мэдээж Brad Pitt-ийн хоёр Tom Cruise. Brad Pitt яг хооронд нь холиод байдаг тийм. DiCaprio энэ хоёр гоё харагдчихлаа. Хоёр тэгэд бодоодсон чинь 2015 онд гарсан манай монголчуудын бас нэлээд дуртай үзэж явах шиг байсан Revenant гэдэг нөө Alejandro Iñárritu-гийн надад найруулсан. Тэр киноноос хойш ерөөсө бүр хэмжээний кинонд бид нар чинь DiCaprio хараг байгаа юм байна л шүү дээ. Тэгээ манай он ч нэг дэлхийн цагуурын юутай өөрсдөө тэнцэлтэй тэнцээ явж байгаа. Тэгээ Brad Pitt-ийг ч гэсэн бас бараг World War-аас хойш том кинонд бол хараг. Яг хөө жижиг ганц кино тогсон санагдаж байна. Тэгээ хараг. Тэгэхээр энэ бол ялч хүлээлт өндөр байгаа. Мэдээж Тарантино одоо энэ трейлерын гарахтаа л тэгжэлээ шүү дээ. Тарантиногийн 9 дэх кино энэ гэл дээр ерөөсөө шууд манай ч 10 кино хийгээд одоо болно гэд яриад байгаа. Тэгэхээр бас гоё байна. Тэгээ Бат-Амгаланаас юм асуу гэж Тарантиногийн хамгийн дуртай кино нь юу вэ? Тарантиногийн кино. Яа нөгөө нэг Reservoir Dogs. Тийм, Reservoir Dogs өстой гоё шүү дээ. Галзуунах. Тийм, шүү дээ. Тэр нөгөө юу болсон нь ерөөсө харагддаг үгүй зэвүүнтэй. Яг тэр нөгөө хоолгоо нь яг юу болсон тодорхой дараагийн цагаар бол тэр өстой. За, тэгвэл Quentin Tarantino-гийн нэг юм кино уран бүтээл тунгаадах нээлттэй гэж байгаа. Тэгээд энэ мэдчлэн сонирхолтой мэдээллүүдийг уран бүтээлчдээ бид өгөх нэгээд өгсөөр байх болон тэр үед нь тэгээд та бүхэн X-35 том уу ток болон за тэгээд манай Rust-ийн бусад мэдээллийн подкаст спойлер за бусад M+ те мэдээллүүдээр та бүхэн Dolgion зэгийн мэнээр бас та бүхэн мэдээллүүдийг хүлээ аваарай гэж цаг тухайн үед нь халуун дээр нь мэдээллүүдийг авах боломжтой. За энэ дундаас бид нар дараагийн нэг онцлог кино уран бүтээл бол Toy Story киноны 4-р анги 1995 онд 95 оноос хойш хийж байгаа энэ гайхамшигт кино уран бүтээлийн бас нэлээд кино урлагийн салбарт дах нэлээд том нэрийн хуудсын дараагийн анги нэгэд шинэ трейлер танилцуулагдсан байгаа. Тий Toy Story-д бид нараас ярьжсэн нэг тийм амар том фэн биш. Яагаад ч юм мэдгүй уулан тэгэл бусад анимашн юмнуудтай цугал үзэж өссөн. Тэгтээ тэгээд мэдгүй Toy Story-ны ил юм наалдаж байгаагүй. Тэгээд би бодоол юм л да. Дөрөв гарахаас өмнө нэг ихний 3 анги яг нэг гоё сууж үзье да нэг ач холбогдлыг нь авъя да гэж бодоод байгаа. Тэгээд дээрээс нь зөвхөн тэрнээс гадна ерөнхийдөө энэ шүүмжлэгчид, сайтууд, фэнүүдтэй олон талаас ерөнхийдөө харж байхад энэ эхний 3 ангиг бол үнэхээр төгс гэж ярьдаг. Ялангуяа 3-ыг бол үнэхээр сайн төгсгөл гэж ярьдаг. Ер нь энэ трилог түрүүн бас John Wick дээр трилог ярьжсэн. Трилогыг төгсгөх маш хэцүү. Ер нь одоо Lord of the Rings бол агуу. Гэхдээ зөрүүлээд юу гэдэг Godfather загалмаас эцгийн төгсгөл бол нөгөөөртөө харж болох юм хамаагүй шул тий. Тэр шиг ерөнхийдөө төгсгөл хийх бол хэцүү гэж ярьдаг. Star Wars-ын оригинал трилог ч гэсэн бас төгсгөл нь хамаагүй шул. Тэгэхээр
энэ дээр бол үнэхээр сайн төгсгөл хийсэн. Энэ франчайз ингээд дууссан гэж бодож байсан. Тэгээд цааш нь үргэлжлүүлэх сонирхол хүсэл хинтж байгаагүй. Тэгээд гинт хийхээр босон нь бол хүмүүс жоохон сонирхолгүй байгаа. Ялангуяа энэ трейлерыг харж байхад бол өмнөх шиг одоо энэ юу штэ Toy Story гэлтгүй Pixar-ын Cars 2 3-ыг стоцвол бусад кинонууд нэг тийм ниш гэж ярьдэн штэ special штэ ерөнхийдөө бүгд тусдаа гарах болгондоо ийм одоо өөрсдийн гэсэн мессежтэй ач холбогдолтой маш чанартай ингээд зүгээр л нэг одоо Illumination ч юм уу те Despicable Me хийдэг те Minions энэ тийм одоо саяны гарсан Wonder Park ч гэдэг юм уу те тийм левелийнх бол биш штэ те уул нь болол тэгээ энэ бол яг тийм харагдаад байгаа трейлер дээрээс зүгээр л animation story юм шиг Toy Story зүгээр л энгийн Toy Story юм шиг те яг нөгөө franchise-ийнхаа мондөг хэмжээнд биш харагдаж байгаа. Гэхдээ мэдээж сайн байлвал одоо сайн байгаасаа гэж найдаж байна. Гэхдээ яг энэчнээс харж байхад бол энэ надад бол нэг тийм хүсэл бол нэг төрөлгүй. 90-ад оны үеийн үзэгчид хүүхдүүдтэй л зориулсан болов уу гэж бодоод байгаа шүү дээ. Мэдгүй тэгээ одоо бүтэн 20 хэдэн жил өнгөрцөө одоо generation яах юм баа ч одоо солигдоод. Тэгээ 95 он төрсэн хүмүүс ч одоо 25 орж байгаа шүү дээ. Тэгээ ч одоо 25 4 жилийн ялгаа байна. Үзэх юм байна. Ингээд зүгээр сонирн болгож хэлэхэд хичнээн 95 онд эхний ангид гарсан гэсэн тэр нэг анги киног хийхэд бол 6 7 жил ажиллаж ээж гаргасан хамгийн гоё юм тэр шүү дээ. Тэгээд Pixar-ыг хөл дээр нь босгож амжилтанд хүргэсэн анхных нь бүтээл. Тийм. Юуны кино урлагийн түвшинд хамгийн анхны бүрийн хэмжээний яг компьютер аниматэд хүүхэлдэйн кино шүү дээ Toy Story 1 гэж. Тэгээд ерөөсөө Pixar-ыг тэ саяасан юм босгож ирсэн. Яалтчгүй. За. Тэгэхээр нэвтрүүлэг маань хэсэг ормын завсарлагаагаар завсарлах чинь энэ ямар завсарлага вэ гэвэл мэдээж дэмжин ажиллаж байгаа Romano брэнд эрчүүдээ амьдралдаа тоглолт хий гэсэн үрээтэй энэхүү брендийн нэрмжит мэдээллийг та бүхэндээ өргөе. Үүний өмнө Холливуудад нэг удаа кино уран бүтээлийн найруулсан найруулагчийг хальт дурдаад өнгөрсөн. Тэгвэл энэхүү найруулагчийн гайхамшигтай хит кино уран бүтээлүүдийн миксийг Romano брэнд онцлож байгаамаа. Амьдралдаа тоглолт хийсэн энэхүү гайхамшигтай уран бүтээлийн амьдралынх нь гайхамшигт нэр үзүүлсэн кино уран бүтээлүүдтэй та бүхэндээ танилцуулж байна. X-35 буюу Токийг дэмжин ажиллагч Romano брэнд амьдралдаа тоглолт яваатай энэхүү гайхамшигтай брендийн нэрмжит мэдээллийг та бүхэндээ хүргэж байна. Холливуудын нэг уран бүтээлч Quentin Tarantiногийн найруулсан олон цагаан кино уран бүтээлүүд байдаг. Тэгвэл дээрх кино уран бүтээлүүдээс хорчлон тухайн уран бүтээлчийн найруулсан нэр үзүүлсэн кино уран бүтээлүүдийн миксээс та бүхэндээ танилцуулж байна. Romano амьдралдаа тоглолт хий. Хамтран ажиллагч эрчүүдийн нэр хүндийн баталгаа Romano. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Нисдэг Мазада брэнд. Амьдралдаа тоглолтын Romano брэнд дүнгийн та бүхэнд Quentin Tarantiногийн найруулсан гайхамшигт кино уран бүтээлүүдээс эргэн санууллаа. Магадгүй та бүхэн үзээгүй кинонууд ч бас байхыг үгүйсэхгүй. Эргээд бас үзэхэд магадгүй дараагийнх нь уран бүтээлүүдийн тоотой хитэн кино уран бүтээлүүдийн та бүхэн заавал үзээрэй гэж миний хувьд бас санал болгох хүсэлтэй байна. За бид бүхний нэвтрүүлэг маань үргэлжилсээр байгаа. Энэ оны, энэ сарын, энэ 7 хоногийн 29 буюу энэ баасан гарагт нээлттэй хийж байгаа. Албан ёсоор нээлттэй хийж байгаа. Од багийн Гэгээ киноны найруулагч
За кино зохиолын бас бичсэн тий. Манай Бат-Амгалан маань хүрэлцэн ирсэн. Тэгээд бид хоёрын бэлдсэн мэдээлүүдтэй хамтдаа бас сан сэтгэлдээ хуваалцлаа. Яг одоо өөрийнх нь кино уран бүтээлийн талаар одоо хоёул байцаалтанд орно. Тэгээд тэр болгоно бид гурав уулзах ингэж тохиолын ерөөсө бүрдсэнгүү. Тийм учраас ямар ч байсан 2018 оноос хойш тий хүлээсэн тэсийн ядан хүлээсэн өдөрт яг энэ 7 хоног тохиох гэж байна. Сэтгэл ямар байна? Ер нь бол 2016 оноос хойш гэж хэлж байна. Яг бол энэ кино маань 2 жилийн хугацаанд одоо бүтэж одоо өнөөдрийг хүрлээ. Тэгээд 16 оноос эхлээд үүдэлтэйгээр бодож анхныхаа зохиолыг драфтыг гаргаад тэгэл хийсээр байгаа л 17 оныхоо 100 зургийг аваад тэгэл 18 он гаргаад монтаж нэтэргээл пост продакшн дуусаад тэгэл 9 сард бэлэн болоод 10 сард нь бусаны кино наадмаар нээлттэй тэгэл явж байна. Одоо хүлээлт бол нэлээд бас тодорхой хүмүүс донд бол хүлээлт нэлээд сайн байгаа. Тэгээд энэ киноны бүтэц талаас нь яри тэг бүр яг одоо анх эхэлсэн сториг нэрэ. Тэгээд бидний яг Улаанбаатарын Олонскийн кино фестивалыг нээлттэй яг энэ кино хийсэн. Тэгээд тэгэхэд бол би үзэж болж чадаагүй. Тэгээ мэдээд би өөрөөс чинь бүр яг мессенжер гоожгаад яг тусдаа дараагийн одоо айшинема кинотой татгсан үзрийг бол үзчихсэн. Тэгээд надад их таалагдсан. Тэгээд энэ дэр би яг ярих гээд асуух гэж байгаа юм юу вэ гэхээр тэр киног одоо тэр удаа үзэхэд айшинемад гаргаж үзэхэд бол өмнө нь одоо гайхамшигт нислэг буюу Wonderful Flight гэдэг нэртэй богино хэмжээний кино гарсан. Тэгэхээр тэр кино бол энэ киноны үүсэлтэй эхлэлт бол маш их холбоотой тодорхой хэмжээгээр тэр киноны амжилт одоо богино хэмжээний киноны амжилт бол өөрөө холбоотой гэсэн. Тэгэхээр тэр талаар ярих. Яг тэр богино хэмжээний кино маань юуны тухай билээ? Яаж хийв? Тэгээд тэр киноны амжилт энэ кинонд яаж нөлөөсөн билээ? Тэр талаар ярилцгаая. За тэгээ эхлээд төрүүлээд би нэг юм хэлчихэ те 11 сард үзсэн гэж байна шүү дээ. Тэгээ 10 сард биднээс нөгөө Улаанбаатар кино наадмын нээлт болсон шүү дээ. Тэгээд тэрнээс хойш бас нөгөө нэг тодорхой хэмжээний бас нэг зарим нэг үзэгчдэд хүрэх хэрэгтэй байсан. Тэгээд тэр хүмүүстэй зориулсан тусгай үзүр хийсэн юм. Тэгээд тэрүүгээр зарим хүмүүс ирж үзсэн байхгүй. Тэгээд тэр үеэр биднээс ирсэн хүмүүстээ surprise болгоод энэ киноны өмнөх одоо энэ киног бүтгэхэд хамгийн их одоо том суурн болсон тий өмнөх бүтээлээ биднээс surprise болгож гарсан. Тэр нь болохоор гайхамшигт нислэг байсан байхгүй. Гайхамшигт нислэг яаж бүтсэн бэ гэхээр 2015 онд янутаар за одоо 13 12 хоноос хойш бас олигтой юм хийсэнгүү нэг юм хийя ингээл одоо ерөөсө болохгүй ямар нэг юм хийгээд тэгээ бид хоёр юу хийх үгээ ярилцж байгаа. Тэгээ өмнө нэг хэдэн жилийн өмнө нэг ярьж байсан юм а. Тэгээд гинт нөгөө санаагаа гинт санаад хүч чинь надад нэг хоёр хүүхдийн юм энцэн тухай нэг юм ярьж байсан шүү дээ. Америкийн онгоцонд сууж муугаад тэр чинь юу лээ гээд тийм тэр чинь 96 онд ингээд хоёр баг насны одоо өсвөр насны 13 15 та хоёр хүүхэд одоо Америкийн цэргийн онгоцонд нууцаар ороод ингээд энцэн нэг тийм түүх байт юм аа гэдгсэн чинь тэгээд тэрний талаар чи сайн түүх мэдэхгүй гээд тэгээд ерөөсөө нүгэрч хоёлаа кино хийгээд окей болж байна. Тэгээд ямар ч судалгаа хийгээд тэгээ би нэг хэд хоног судалгаа хийгээд явсан юм гадуур энэ тэндээс хүмүүнээс асуугаал. Тэгээ сүүлдээ Төв номын сангийн тухайн оны 96 оны тухайн сарын архивын бүх сонинг эргүүлж үтсэн байхгүй. Тэгсэн чинь ерөөсөө ингээд хоёр хүүхэд энтсэн л гэдэг л юм л яваад байгаа байхгүй. Тэгээ ар гэрийнх нь мтээгүй. За ингээд хинч мтээгүй юм байна. Яагаад явсан бүүмэд. Тэгэхээр энэ дээр гоё түүх зохио. Гэхдээ эн чинь угаасаа өөрөө ийм гонигт түүх юм чинь гэгээлэг түүхээр гонигтай түүхийг одоо эргүүлж гаргая. Тэр нь зөв шийдэл болох байх гэдэг. Окей давай за яг тэгэж хийгээд тэгээд бид хоёр 15 оныхаа 5 сард яг бол 6 7 8 сард бид хоёр амар их ажилдаа завгүй гэдэг. Тэгээд ерөөсөө 5 сард ерөөсөө л энэ сард хийхгүй л болохгүйгээд нэг 7 хоног бэлтгэл ажил хийгээд тэгээд нэг 7 хоног зураг аваад тусгасан. Айгу богино хугацаанд хийсэн юм шүү дээ. Тэгээд тэр нэг үзэр дээр яг би одоо миний хийсэн үзэр те дараа нь 11 сард гарсан. Тэр үзэр дээр ингэ сюрприз болгож гаргасан нь бол надад айгу таалагдсан. Үзэгчдийн сэтгэлийг бэлдэж өгсөн байж тээ. Тийм би яагаад нэг одоо энэ киноны маань өмнөх одоо суурн болсон гэж хэлсэн бэ гэхээр шүү дээ. Гайхамшигт нислэг кино маань нэлээд хэдэн кино фестивалаар явсан. Тэр дундаас Английн Smalls гэдэг улсын тийм богино хэмжээний контент кино наадам байдаг байхгүй. Тэрэн дээр Best Drama гэдэг одоо шилдэг одоо драм киноны
шагналыг аваад тэр шагналыг авахт нь цаанаас нь Америкийн алдартай Panavision камерын тоног төхөөрөмжийн түрээсийн газраас одоо дараагийн уран бүтээлд нь зориулсан 1 сарын одоо хүссэн техникээ хэрэглэх, зураг авах хэрэглэх грант өгсөн. Тэр грант нь болохоор нэг 40 мянган паундын орчим одоо Монгол мөнгөөр нэг 100 хэдэн сая тий. Тэгээд тэр нь болохоор 1 жилийн хугацаатай байсан. Тэгээд биднес чинь 1 жилийнхаа хугацаанд ямар нэг байдлаар тэрийг ашиглах хэрэгтэй болсон. Тэгэхээр харамсалтай юм байна шүү дээ. Тэр үнэхээр харамсалтай юм байна шүү дээ. Тэр нэг Холливуудынхны хэрэглэдэг тэр өндөр үнэтэй тоног төхөөрөмжүүд шүү дээ. Бараг л хагас сая долларын тоног төхөөрөмж байсан санаж байна миний бодлоор. Тэгээд хоёлаа ерөөсөө яарвчлаа гээл тэгэл боцоргол 16 он гарсан. 16 онд шагнал авсан байхгүй юу? Тэгээд 16 он ч дууссан 17 он гараад тал нь яваал гэхэлсэн бид нар сандраал гэсэн. Өш юм хийя гэс нэг юм хийя гэл тэгээд хоёлаа яах вэ гэж бодчихсон чинь бид хоёр 10 хэдэн жилийн өмнө ярьжсэн нэг санаа байсан. Тэр нь болохоор бид хоёр чинь Монголын анхны reality TV show оддын ирэлтийг хийжсэн шүү дээ. Одоо телевизийн төвхөнд бол одоо show entertainment гэдэг дээр бол хойсгол хийсэн нэвтрүүлэг гэж хэлэхэд бол хэлсдэггүй байх гэж бодож байна. Тэгээд ямар нэг байдлаар хөгжимтэй холбоотой л ажилладаг л байсан. Тэгэл тухайн үед Night Train гэл тиймэрхүү хамтлагуудын климэлэг гэл найзууд тэгэл тухайн үед бодож исэн нэг тийм санаа нь болохоор хөгжмийн кино хий гэж их ярьдаг байсан байхгүй. Надад ерөөсөн ямар ч төсөөл бууж ирдэггүй хөгжмийн кино гэхээр мюзикл юм шиг санагдаа. Тэгээ мюзикл гингүүт надад нэг сонин санагдаад ерөөсө буухгүй байсан. Тэгэл хоёулаа гахаал тэгж явж байгаа 10 хэдэн жилийн дараа би 15 онд дүлгөөнтэй танилцсан одоо Magnolia гэдэг байгаа шүү дээ уран бүтээлийн дэр нь. Тэгээд Magnolia битэр хөдөө хамт нэг ажилд явж таарсан нэг хэд хоног 10 хэд хоног. Тэгээ тэр орон чинь зөндөө танил болно шүү дээ. Тэгээд тухайн үед манайр нэлээд хэдэн шин дуунууд хийцэн. Тэгэл яг Magnolia гэл гарч иргээл олон танигдах юмудаа гаргах гал яг бэлтжижсэн. Тухайн үед нь харчаал энэ айгуу дажгүй уран бүтээлч гарах юм байна да гэж бодож. Тэгээд тэрнээс гарснаас нь хойш баг 2-3 жилийн дараа бид хоёр энэ шагналыг аваад баг кино их болсон. Тэгэл гинт нөгөө нэг киноны санаа чинь ерөөсө зурсгэл ороод ирдэ юм чи. Тэгэл яент хэлсэн. Magnolia гэдэг ийм айгуу дайжгүй уран бүтээлч залуу байна. Одоо яг чи тэрийн одоо сонирхолт яг нийцнэ. Энэ уран бүтээлчтэй чи хөгжмийн сонсоод үзгээд тэгээд сонссон чинь ерөөхдөө айгуу таалагдсан. Тэгэл иймэрхүү төрлийн кино хийвэл яасан гэл. Тэгэл бид төр development хийгээл ерөнхийдөө скриптээ бэлэн болгочоо дараа нь шууд дүлгөөн дээр очиж уулзсан. Би нэлээд найзууд уулзсан байсан болохоор дүлгөөнд эхлээд саналтай байсан. Гэхдээ саналтай байхдаа эхлээд киноны дуу хийх үү гэж хэлсэн. Тэгснэ голдор цуглуулсан шүү дээ. Тэгснэ айж чи ер нь киноны голдор тоолч гэ. Тэгэл ерөөсөө ятгсараа гал киноныхоо голдорт нь тоглоод дууг нь хийх зөвшөөрөлсөн. Ер нь нэг Бат-Амгалангийн кино богино хэмжээний кино уран бүтээлчдэр ингээ харахад дууны сонголтууд дуун дээр бас их ач холбогдол өгдөг юм шиг санагдаад. Ялангуяа би Бат-Амгаланд анх 2011 он тий Call Project дээр бас хамтран ажиллаж байхад яг тэр Call Project-ийн дууны сонголтууд төгсгөлтний явж байгаа тэр ретро хуучны классик дуу уран бүтээлүүдийг явж байгаа. Яг нэг Quentin Tarantino хуучны стилүүд яваад байдаг шүү дээ. Яг тэр шиг дуун дээр их ач холбогдол өгдөг юм болов гэсэн бас үнцгүй дээ. Тийм шүү дээ. Ерөөсөө төр мөнх ахын хэлдэг үг надад амар таалагддаг байхгүй. Дуу хөгжим бол ерөөсөө шашин л гэсэн үг тийм. Тэгэхээр хүнийг бол яаж ч одоо эзэмдэж чадна. Тэгэхээр ерөөсөө хөгжмөр хүн чинь бүх тэр төрлийн экспрешн юу гэдэг нь тэр мэдрэмж таашаал юу гэдэг нь тэр бүхнийг л авж ийн бас гаргаж идэг шүү дээ. Тэгэхээр хөгжим бол ерөөсөө зүгээр нэг цулгаад дүүрс харахаар тэр амгүй шүү дээ. Хүнд хүрдэггүй байхгүй. Тэгэхээр тэрийг амьлуулах юм нь тэр дуу тэр гоё ай тэр хөгжим тэр ингээл тэр дүрстэй яг цаав яг гоё наалт чадах юм бол тэр ингээд амьлал одоо яг хүний сэтгэл байтугай хаан чи хөөрхөл баг. Тэгж бод. Хөгжим гэснээс кино маань бол нэлээд хэдэн гоё дуунуудтай. Тэгээд үзэж байхад бол дуунууд нь үнэхээр сэтгэлд хүрж байсан. Одоо зарим нэг хоёр дуул гарцсан байгаа шүү дээ. Нэг нь клиптэй, нэг нь lyric видеотой, дууны үгтэй видеотой. Тэгээд бусад дууныг бол хүлээж ядж байна. За тэгээд кино хүлээлт мэдээж хүлээж байгаа. Тэгээд дуунуудын талаар асууя гэж бодож байна л да. Одоо яг
дууны дуу бичих тэгээ дууг зохиох процесс яаж явагдсан бэ? Одоо гол хоёр дүр маань мэдээж өөрсдөө одоо уран бүтээлчд хүмүүс өөрсдөө дуучин рэпер хүмүүс. Тэгэхээр тэр хүмүүс бас яаж энэ процесс яаж явагдав? Зураг авалтаа зэрэг явуулсан уу? Эсвэл бас мэдээж шалгууртай зүйлүүд байсан баг те чаленж бас хэцүү зүйлүүд байсан баг яг яаж явагдсан бэ? Дуу гэх процесс. Ер нь бол ямарваа нэг киноны уран бүтээлч кино хийхдээ хамгийн гол анхаарах зүйл нь болохоор хэрүү акшн кино хийх гэж байгаа бол тулааны найруулагч юм уу те. Хэрүү аимшигын кино хийх гэж байгаа бол тусгай эффекттэй. Инедмийн кино хийх гэж байгаа бол comedy writer ч юм уу те. Гэтэл биднээс хөгжмийн кино хийх хэрэгтэй болсон. Тэгэхээр биднээс нэгт маш сайн дуучин хөгжимчин хүн хэрэгтэй. Энэний одоо яг тэр перформанстэй, яг тэр тоглолтыг амьдаар нь, яг тэр мэдрэмжийг нь, яг тэр акшныг нь бичиж авч үлдэх obviously маш сайн чадвартай дууны найруулагч биднээс хэрэгтэй болсон. Тэгэхээр нэгт болохоор би бол хувьдаа Dolgionыг сонгосон маань бол нэгт би өөр амар баяртай байгаа. Яг бол яг төгс яг л одоо зөв хүнээ болж чадсан. Хоёрт номыг сонгосон маань номын бас яг адилхан зарчмаар маа кинонд орж ирсэн. Эхлээд Dolgionыг оруулаад аваад зөвшөөрөлцсөн. Дараа нь Dolgion болохоор нэг асуудал нь болохоор дандаа дууга англи хэл дээр бичдэг. Тэгээ монголоор бичихээр цаа чин ерөнхийдөө би ер нь чадахгүй хаа хүнээр бичүүлээ гэдгсэн. Тэгээ хинээр бичүүлэх үү яах вэ гэж ярьжсэн чинь номингоор бичүүлээ. Тэгээ номгийн угаасаа захиалбаа гэж би заримдаа нот айгуу дуртай л да. Тэгэл да гэдэг. Чин таних үс танихгүй. Болоо утсан нь болоо гэдэг. Тэгээ би олоод Dolgion төгсөн чинь Dolgion шууд яриад уулзсан уцаар яриад. Тэгэл уулзсан чинь эхлээд маа кинонд ингээд юм хөгжимтэй кино гэж байгаа. Тэгээд дууны үг бичээд өгч гэсэн. Цаа чин заа маа гэж бичсэн нь заа гэж. Тэгэхээр шууд лавшруулаад биднээс ингээд эмгтэй дөрөв сайж байгаа. Чи доофоо. Тэгээд цаа чин эхлээд гайхаад дараа нь бодоод тэгээд дараа нь зохиол мохол уншаал энэ зөндөөл юм болж байгаа шүү дээ. Тэгэл дараа нь нөгөөд чинь заа тгийгээл. Тэгэл ерөөсөө Dolgion ч ороод ирсэн, номж ороод ирсэн. Тэгээд ерөөсөө бүтэх юм яг тэгэл бүтдэг л байхгүй. Тэгэл энэ хоёрын одоо хамтарсан одоо collaboration одоо энэ бүтээл бол айгүй сайн болж чадсан. Тэгээд дээрэс нь манай хамтрагч Ян шүү дээ. Ян алартай байсан. Бид нар чинь тэр хоёрт одоо киноны зохиол маань юм кинонд маань ерөөсө 5-аас 6 дуу хэрэг болно. Энэ дуунууд болохоор киноны энэ хэсэгт явна. Энэ хэсэгт нь байгаа дуу нь болохоор иймэрхүү өнгө оёстой. Үг нь нэг тиймэрхүү одоо энэ сценд таарсан одоо дараагийн сценд руу хөтлөхөөр тэр уур амьсгалыг авч явах тийм дуу баймаар байна гэд яг ингээд дараалсан дуунуудыг нь ордрыг нь хэлж өгөөд тэгээ тэр хоёрт яг юу байхыг нь бол тэр хоёрт эрхчлээг нь олсон. Тэгээ тэр хоёр өөрсдийнхөө хороо хийсэн. Тэгээд өмнө нь бас ярилцаад сонсож байхад Иэн одоо Гэгэгийн нөгөө найруулагчтай хоёр найруулагч байгаа. Иэн Алардайстай би бас тусдаа подкаст хийсэн англи хэл дээр. Тэгээд подкастн дээр бас манай подкастн дээр зочноор оролцоо ярьж байхад бас ярьжсэн л да. Тэгээс өөрөө ч гэсэн надад хэлжсэн санагдаж байна. Зарим дуугаа болол ерөөсө дуулж үзээгүй байсан. Тэгээ би л одоо өмнө нь дуулж үзээд яг ингээ бэлдэж амжаагүй шууд киноныхаа зураг авалтан дээр одоо анхудаага шууд дуулсан гэж ярьжсэн. Хідэн дуугийн тэгсэн бэ, аль дуугийн тэгсэн бэ ер нь тэр тал дээр. Би ч нөгөө нэг тэр үед чинь өөр юм дээр анхаараас дараа л ингээл ийм ч юм тийм ч юм гэл тэр чинь нөгөө нэг бэлтгэл ажил инээ тэргээд амар их ажилтаа ууш. Тэгэл тэр хоёрыг ерөөсө таар дууга бэлж байгаараа гэж хэлжэл явчихж байгаа. Тэгээд зураг авахад бэлэн бол. За яасан бэлнэ өдөрөөр бэлэн л гэж амж өөр яг юу болсныг би бол сайн мэдгүй. Гэтэ тэр хоёр сүлд нь ярьж байгааг нь сонссон чи инээ дүрээд байгаа юм чи. Тэрсээ зүг байсан. Юу найдсан байж тээ. Тэг зүгээр хурж ирээл нөгөө хоёр чинь тэнд нэг болон зогсоол нэг юм яриад ах шиг байсан. Тэгсэн чи яг яасан юм дээр заримдаа дуугач бэлжсэн. Бараг зохиож исэн ч байж магадгүй байна. Тэгэхээр тэр бол л яг уран бүтээлчтэй яг авьяас тэрэн дээр яг илэрсэн байна гэж хэлж болохоор шүү дээ. Шууд зураг авалтан дээр бол. Ном бол үнэхээр шүлэг бичих тэр чадвар нь бол үнэхээр сайн. Тэгээд яг ингээд өөрөө мэдэрч тухайн моментыг ингээд орж чадах юм бол ингээл үг нь урсаал гараад ирдэг юм шиг байгаа. Тэгэл яг ингээл тийм ингээл янгот нөгөөч чинь
ингээл хэсэг бод суужсан та шууд бичээл эхэлж байгаа юм чинь. Тэгэл заримдаа хөөш ийм баймаар байна. Яг ингэжүүлэх гингөт нөгөө чинь бодоод одоо над ерөөсө хорчих байна. Жохон байж байгаа. Тэгээд ер нь creative process ерөнхийдөө тийм шүү дээ. Бүтээлч хүмүүс бол яг тэгж гардаг байх юм. Яаж орж иж магадгүй. Тэгээд дуу гэснээс одоо мэдээж киноны нээлт маань одоо ингээ 3 сар 29-нд болох ч юм. Нэвтрүүлэг маань зарим нэг хүмүүс одоо вебэс ч юм уу нөхөж үзэж байгаа. Шин дуу цацагдах уу? Клип ч юм уу эсвэл lyric гэдэг ч юм уу. Тийм нээлт хийгдсэний дараа дахиад нэг шинэ дуу засагдана. Биднээс бол ерөнхийдөө 6 дуу байгаа. 5 нь болохоор яг энэ хоёрын одоо яг бүтээсэн орчин үеийн дуу. 6 дахь нь бол уртын дуу. Тийм. Уртын дуу бол мэдээж яахгүй л байна. Гол болно. Кино маань тэгээд айгүй гоо сюрприз темнүүд их байсан. Тэгээд би бас хүмүүсийг бодоод байна л да. Болж өгвөл бүх трейлер юмыг үзэхгүйгээр болж өгөөл ингээд яг хоо бидний зөвлөгөөг аваад харанхуу орж үзээрэй. Тэгээд нэг ийм гоё уур амьсгалтай кино шүү гэж айдиа аваад тэгээд ингээд харанхуу орж үзүүлэх гэж бодсон. Яг тэр бид нар бол би ямар ч айдиаг үз. Ерөөсөө энэ киног л үзмээр байгаа мэдчихсэн. Тэгээд ямарсан дээр найруулагчаас нөөрэсөнтэй ингээд суудлгаж жагаад орж үзсэн. Тэгээд орилгож орж үзсэн. Тэгээд тэр Wonderful Flight одоо гайхамшигт нислэг мэдээж сюрприз байсан. Энэ кино маань дондороо маш гоё сюрприз надад бол их байсан. Тэгээд тэр талаар бол би тэд за ревю дээр бид нэр спойлертэй ярьлаа үгүй санахгүй байна. Гэхдээ хэрвээ спойлергүй ярьсан байвал спойлердаг байсан. Спойлердаг байсан. Тэгвэл одоо нээлттэй хийсний дараа бид нэр спойлертэй ревю хий гэж бодож байгаа. Яг үзэх хүмүүст одоо үзэх боломж гарсан учраас тэрнээс бас яг ямар сэн ямар таалагдав ямар нь бас юм байна гэд яриа гэж бодож байна. Тэгээ ягаад гэвэл тэнцээ ярмаар байгаа юм зөндөө байгаа байхгүй. Тэр нөө үдсэн зөөхөн байгаа гэдэг ярьж байна. Угаасаа нэгэнт ингээд гараад эхэлчихвэл хүн болгон л ярина шүү дээ. Тэгээд энэ бол чөлөөтэй шүү дээ. Тэгэхээр спойлер ревю хий гэж бодож байна. Тэгээд юу болвол киноны маань одоо релиз бол мэдээж хамгийн том хүлээлттэй нэг байгаа. Уран бүтээл маань удахгүй гарах нь байна. Бусад дуунууд ер нь гарах уу? Сая 6 дугаа тэгээд ер нь нэг нь бол одоо дахиад гарна гэж байна шүү дээ. Бусад дуунууд ер нь цаашдаа ч юм уу эсвэл гарах. Цаашдаа бол гарна. Гэхдээ эхний ээлжинд бол энэ 3 дуу явж байна. Яг киноны одоо гарах хугацаанд. Тэгээд нэг ийм юу гэдэг чинь цаашдаа биднээс бол яг нөгөө official soundtrack альбом гаргая. Яг би яг асуух гэсэн. Яг зөв асуусан. Soundtrack альбомыг хэрэгтэй байна гэдэг асуусан. Яг энэ уран бүтээл дээр бол ийм бас нэхэгдэн л дээ. Тийм. Яг энэ уран бүтээл дээр бол яг soundtrack альбом байх юм бол үнэхээр гоё. Тэгээ нэг EP хэмжээнд ч юм уу те яг нэг 5 6 цаг гоё дуутай эсвэл дуу нэмэгддэг ч юм уу өөр version те. Тийм. Ерөнхийдөө нөгөө нэг энэ яг энэ 5 6 дуунаас гадна маш гоё скорууд хийсэн. Маа дүлгэн ажилласан. Дээрээс нь манай мөнх өргөл ажилласан шүү дээ гитарч. Зөв. Тий. Маа киноны миксийг хийсэн байгаа мөнх өргөл. Тэгээд энэ хоёр бас аягүй сайн скорууд хийж чадсан. Тэгээд скор дээр нь биднээс дүлгэн номоо хоёр маань бас одоо дуулах гэх юм уу, аялах гэх юм уу. Тийм вокал хийсэн хэсгүүд бас байгаа. Тэр аягүй гоё. Тэгээд тэр скоруудаа оруулаад ийм бонус трак маягаар оруулаад 10-аад трактэй альбом гарах баха. Хамгийн түрүүнд би аашаа. Тэгээ манай үзэгчдийн хувьд Бат-Амгалан гэж энэ бас найруулагчийг одооноос л таньж аваарай гэж. Учир нь үндэ гэхээр яг бүрийн хэмжээний кино хийгээ, кино театрт гаргаад олон нийтэд тэгээ танил болоо гэдэг ч юм уу тийм ээ. Ихэнх уран бүтээлүүд нь дандаа олон улсын кино фестивал наадмуудаар өөрөө бүр зорж зориулж бүр хийж гэж өөрөө гэж аавж явж олон улсын фестивал уран бүтээлчтэй гэж уулзалт контакт тогтоож ингэж явдаг уран бүтээлч юм байгаамаа гэдгийг би дахин танилцуулмаар байгаа. Тэгэхгүй бол гинт чи найруулагч гараад ирсэн юм шиг бодохгүй манай үзэгчид хийгээд бас уран бүтээлийн зарим нэг салбарын нөхдүүд мэдээж уран бүтээлч бол мүлээж салбарынхан бол мэдчихэл байгаа. Тэрүүс 2009 оноос хойш анхны уран бүтээл нь энэс карьер нь бол эхэлсэн байдаг. Гэтэ яг зүгээр энэ одоо индастрид гэх юм те энд орж ирсэн нь бол 2002 оноос эхэлтэй байдیں۔ Би 2 дугаар курст байхдаа ажилд ороод тэгэл Аргу компанид ороод продакшнд ажиллаж байсан. Тухайн үед Йен ирсэн. Тэгээ бид хоёр чинь ингээл хамт ажилласараа сүултээ нэг нарга баягаар ярьдаг. Бид хоёр ингээд ажиллаар гэрэлсэн. Хосод гэдэг. Тэгэл удаан жилийн хугацаанд тэгэл бараг л харцаараа ярина гэдэг шиг л амар сайн ойлголцдог бол хичнээн хоёроор одоо соёлын хэрэгжилтэй хүмүүс байлж ирсэн дээ. Маш олон кино фестивал наадмуудаар явж ирсэн. Одоо сүүлийн нэг жил хичнээн очиж юу? За одоо чинь сая энэ киногоо гаргаад 10 сараас л явж эхэллээ шүү дээ. Бусан руу явлаа. Тий. Хуучны сайхан өдрүүд хийгээд нөгөө гайхамшигт нислэхээр бол хэд хэдэн
наадмуудаар явсан шүү дээ. Тэднийг бас би давхар асуух юм. Тэднээс ч одоо нэлээд л идэм байна. Би одоо саанд авахгүй нэ. Сүүлдээ мартчихсан юм. Сая сүүлд Берлин хэл дээр болсон гэсэн тий. Би Берлинэл ороог л дээ. Гэтэ нэг гоё. Би орсон гэж хэлсэн үг байсан. Сая сүүлд болохоор би Финланд явчихад байсан шүү дээ. 7 хоног юм. Тэр нь болохоор Финландын Helsinki, Sini Asia гэдэг Европт болдог. Азийн одоо тийм чиглэлийн одоо кино наадмуудын нэг бас нэг кино наадамд маа кино оролцоод тэгээд тэнд 3 скрининг хийгээд 3 скрин дээр нь Q&A хийгээд үзэгчтэй Европын үзэгчтэй ярилцаад киноныхаа тухай тайлбарлаад Монголын тухай ярьсаар ирсэн. Тэгээд одоо энэ кино маань бол цаашаага өөр олон фестивал руу нэг явахгүй бах. Тэгээд ер нь бол юу дууссан нь? Яг ололын фестивалууд дээр. Одоо л эхэлж байгаа шүү дээ. Ер нь бол кинонд бол 2 жилийн нас байдаг фестивалаар явах. Ерөнхийдөө ямар ч кинонд 2 жилийн нас байдаг. 2 жил болоод тэр кино одоо хуучин руу орж эхэлнэ. За энэ 2 жилийн хугацаанд бол тэгээд дэлхийн нээлт тэгснэ одоо regional одоо тий Азийн ч юм уу тий Европын ч юм уу тий ингээд нээлт сегментүүдийг бол аль бишээ тооцоолсон байна шүү дээ. Албаасны нээлт нь энэ 7 хоног тохиод түүнээс өмнө бол бас явсан. Тэгэхээр биднээс ингээд айгүй олон нээлтүүдийг явчихж байгаа байхгүй. Дэлхийн нээлтээс гадна international нээлт гэсэн Европын нээлт ингээд. Тэгэхээр гоё олон үзэгчдэд л хүрээл яваад байна тий. Тэгэл одоо Америк руу гарааг байна. Америк руу гарвал тэгэл Америкийн нээлт гэл явна шүү дээ. Энийг бол миний хувьд юу гэж харж байгаа вэ гэхээр орчин үеийн залуучуудын өнгө төрхийг нийгэмд одоо юу гэдэг олон улсад маш сонирхолтой байдлаар илэрхийлсэн. Манайхан залуучуудын одоогийн их хотын соёл гэхлээр л арай өөр юу гэдгийг байдлаар илэрхийлэхийг оролдох гээд байдаг болвол энэ кино уран бүтээлийн дуу хуур түрүүний нөө дууны ямар гайхамшигтай байдсан бэ гэдгийг маш олон дуугаараа илэрхийлсэн. Жүжигчт маань өөрөө Магнолиач тэр Энеменч тэр аль аль нь өөрсдөө ямар нэгэн элдэн маягүйгээр яг байгаагаараа бөгөөд маш тийм хайр татам дөрүүдийг гаргасан надад бол харагдаад байгаа. Тийм энэ киноны ерөөсө хамгийн хөгжим мэдээж гоё, найруулга гоё, уур амьсгал маш гоё тайван одоо удаан өрнөлттэй удаан гэдэг нь нэг тийм цалаас удаан шүү гоё тийм тайван гэх юм уу тийм. Тэгээд надад хамгийн таалагдсан юм ерөөхдөө бид нараас ярьжсэн хамгийн таалагдсан юм нь вөхөр Улаанбаатар хотын кинонд нэг гоё дүр байхгүй. Тэр хамгийн гоё. Ерөнхийдөө Улаанбаатар одоо энэ залуучуудтай ч юм уу залуу дөрүүдтэй кинонууд дээр Улаанбаатарыг ингээл агуу сүртэй нөө мундаг шин байшин гажуугаар те G класс мас унаа. Ингээл янз бүрээр харуулах гэж хичээж юм л та те ингээл мундаг нэг бол арай өөр ч юм. Тэгэнгүүт яг ингээ гоё дүр болгож ерөөсө гаргаж харуулж чаддаг. Тэгэхээр хотыг дүр болгоно гэдэг нь юу вэ гэхээр хот нь өөр гэсэн одоо өдөрт нэг уур амьсгалтай, оройн нэг уур амьсгалтай. Тэр дөрүүдийн амьдрдаг ч юм уу, hang out буюу одоо уулздаг хэсэг газар болцдог ч юм уу, найзуудтайгаа уулздаг тэр бүгд тусдаа гэсэн нэг уур амьсгалтай, мэдрэмжтэй байх хэрэгтэй. Одоо чинь энэ дээр бол юу гарч байгаа те одоо гандан юу мөн те илээ би одоо нэрийг мартаад байна. Хийд үү юу ёо биш нэг концерт хийдэг тоглолт хийдэг газар гандан view юу гандан view тий би нэрийн гандан юу вэ би нөө байнга өөрөө очдөг болсон гандан view. Тэгээ одоо чинь гандан view гарч байгаа. Тэр хэсэг бол энэ чинь ингээд гандан view юм чинь нэг том character шиг энэ кинонд те. Тэгээ ингээд тэрнтэй адилхан ингээд хот маань өөрөөгөө одоо чинь Улаанбаатар хот Сүхбаатарын талбай бид нар байнга явдаг нэг тоод үүштэй. Энэ кинонд Сүхбаатарын талбай гаргаагүй аюу гоё ярьжсэн. Ягаад тэрний тухайд нь ойлгохгүй ягаад Сүхбаатарын талбай гэж гоё харагдаад байна. Сүүлийн үеийн кинонд яг мэдээж камер техникэл гэрэл мэрэл мэдээж юм байгаалах. Гэхдээ зүгээр надад харсан юм нь илүү Улаанбаатар хотыг гоё дүр болгож өгч харуулсан юм болоо гэж ер нь. Яг харгуй сүүлийн кинонууд дээр бол Улаанбаатар ихэнх зураг авалтууд нь дандаа хот дотор л хийгдэж байгаа. Хотын одоо юу гэдгийг тоочг, палан, барилганы өнцөг барыг жоохон одоо шавхагдаад байгаа шүү дээ яг үүндээ. Тэрийг арай өөр өнцгөр гэж хэлэх гэж ойлгоод байна. Тэр байгаа юмыг нь өмнө харуулж байгаагүй юм бол харуулж байгаа даа биш. Гол нь яаж харуулах тийм. Окей. За тэгвэл 3 сарын 29-ноос эхлэн Монголын кино театруудаар гарч эхлэх гэж байгаа. Од баг гэгээтэй холбоотой мэдээлэл яг найруулагчаас нь бас сонслоо. Тэгээд ер нь ч бол өшөө асуух олон ч асуултууд байна. Тэгээд яг нээлттэй хийгээд үзснийхаа дараах сэтгэлдлүүд асуултууд бас тухайд бас гарах байх гэж найдаж байна. Тэгээд урилга төрүүлсэн ирсэн маш баярлалаа. Манай нөгөө найруулагч Алердайс маань ирэх үү? Харамсалтай нь ажиллахтай байгаа учраас одоо Европынхаа фестивал бусад ажлуудыг зохицуулж байгаа. Тэгээд энэ удаа бол нээлтэн дээр ирж амжихгүй ягаад гэвэл Улаанбаатар кино наадам дээр байсан, бусан дээр байсан. Дараа нь тусгай скрин дээр байсан баг 3 удаа нээч явцсан. Тийм ээ тий. Биднээс бол бас нэлээд олон нээлт хийлээ. Ингээл нэг газар очлоо тэнд баг л нээлт болж байгаа юм. Тийм шүү дээ. Энэ бол 29-ных бол яг жинхэнэ одоо Монголын нээлт байхгүй.
За маш баярлалаа үзэгчдээ. Нэвтрүүлэг маань өндөрлөх тийшээгээ хандаж байна. Тэгээд хамтран ажилласан бүх байгууллагуудаа маш их баярлалаа. Яхаарахгүй мэдээж Romano брендийн хамт олон байж байна. Амьдралдаа тоглолт теориатай зөвхөн эрчүүдэд зориулсан олон бүтээгдэхүүн байдгүй. Тэр дундаа Romano-г бол бид хүн онцлоод байгаа юм. Эрчүүдэд хэрэгтэй одоо шампунь, бие одоо юу гэдэг үүнэр дараагч гэл олон бүтээгдэхүүнүүд байдаг гэдгийг тавх бол надаар хэлдэг бүгдээрээ сайн мэдэх баха. Тэгээд эрчүүдэд зориулж байгаа. Энэ олон цөөхөн бүтээгдэхүүнүүдээс онцгойрж байгаа Romano брендийн хамт олондоо талархснаа илэрхийлье. За тэгээд нислэг мазалыг хамт олондоо талархснаа илэрхийлье. Өнгөр улсаас оруулж ирж байгаа энэ хөө брендийг мэдээж Монголын хэрэглэгчид маань бол таниад мэдээд бол аль үшээ дадал болцсон байгаа энэ хөө брендийг та бүхэнтэй танилцуулъя. Тэгээд Steva брэнд ургамлаас гаргаж авсан хандаар амталж байгаа. За тэгээд сахар оруулж байхгүй, эрүүл мэндэд хэрэгтэйг л бид бүхэн сонгохыг хичээдэг. Энэ хөө лемон, оранж, за кола, zero кола, за тэгээд хайл гэдэг энэ energy drink-ийг та бүхэн сонгорой хэмээн хүсэж байна. Хамтран ажиллаж байгаа бүх байгууллагуудаа талархснаа илэрхийлье. Дараагийн дугаараар эргээ уулзъя. Манай Rasta-гийн хөтлөж байгаа YouTube channel бол за тэгээд Dolgion цэгийн Dolgion.com. Com. Тэгээд манай энэ Outback бол сая нэвтрүүлгийн доош бас дурдлаа би дурдах шаардлагатай гэж бодож байна. Хоёр найруулагчтай. Ийм найруулагчтай байгаа. Тэгээд манай сая бол найруулагч минь өөрөө дурдлаа бас Европоор завгүй хүч яваа юм байна. Тэгээд энэ найруулагчтай хийсэн подкаст бас байгаа. Бидний англи хэл дээр. Тэгээд хэрвээ сонирхч байвал бас сонсоор гэж байна. Одоо энэ ч ингээд хоёр найруулагч нэг одоо Монгол найруулагчтайгаа Бат-Амгалантайгаа бас гоё яриа өрнүүлчлээ. Тэгээд энэ найруулагчтай бас бүтэн 2 цагийн яриа өрнөөс 2 дугаар подкаст хийсэн байгаа. Тэгээд хэрвээ сонирхч байвал бас англи дээр подкаст байгаа шүү гэж хэлнэ. За тэрийг үзээрэй. Тэгээд нээлтэн дээр иргэд уулзъя. Нээлтэн дээр бас олон сонирхолтой ярианууд өрнөх баха. Тэгээд дараагийн дугаараар бүгдээр иргэд уулзъя. Баяртай үзэгчтэй. Хамтран ажиллагч эрчүүдийн нэр хүндийн баталгаа Romano. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Нислэг Мазала брэнд.